За, энэ арай дуурайд байгаа жуулчид чемоданаа бариад алхаж байна. Нэг бараг 20 хүн л өнгөрлөө. За, энэ орон нутгийн юу гэнэ? Энэ нэг зарын самбар байна. Тэгээд янз бүрийн үйл явдлууд болох юм шиг байна. За, энэ дээрээс тэгээд нөгөө буяны хандив мандив төлөөсөн тоглолт моголт. Энэ дээрээс сонин санагдаж байгаа. Сонин гэдэг юм уу? Бүгдийг авч амжихгүй учраас энэ Christmas-аар хүүхдүүдийн цуглуулах юм үнэгүй арга хэмжээ болсон байна. Номын санд. Тэд нар арга хэмжээний богинохон. Тэр номын сангууд энэ 3 4 номын сангууд за, жишээлбэл 13 сарын 22-нд за 0-2 насны хүүхдүүд 11-ээс 11:30, 3 насны хүүхдүүд 3-аас 3 нас 3:30 юу хийхээ гэхээр том зурагт ном уншиж өгөх. Энэ тийм жижиг одоо Christmas хүүхдүүдийг баярлуулах юм байна л да, ном уншиж өгөх байх. За, тэгээд нэг 10-аас 20 хүүхэд, 25 хүүхэд юм уу да. За, утсаар ярьж болно. Бүртгүүлээрэй л гэсэн байна.